Би шээсэн. Миний олсон зүйлийг сонин стайл дээр та бидний хүлээ хариу гэхэд болсон. Аа, яг хууларч дундын гол. Тий. Зөвшөөрлийг яалаа маа. Энэ тань байгаа юм чи. Бид нар чи тэгэхдээ мэдэхгүй алга юм шүү. Ерөнхийдөө гол тал руу урагшаа гол байгаа шүү дээ. Гол руугаа л ер нь явж илээ явчих юм байна. Барай яваад байна. За. Гол тааж байгаа. Гол. За. Хажуу гараад. За. Тий. Тэгэхээр хоол нь бас тусдаа яаж тэтгэж. Би зааж өгөөд суулгасан тэгээд. Хүүхдийн ширээ. Don't you know I'm good? Yeah, I'm feeling alright. За, хүрэлцэн ирсэн эрхэм зочдоо суудлаа эзэлнэ үү? Тун удахгүй ахмад нас. Суулгаад өгрөө хоёр байгаа. Нөгөө эмээ хоёр ийм алхахтаа 'Cause we got a fire that we burn in one hand. They got us from outer space, out of space, got you. I got the stars in the Доороос тийш шиг зөөнж байна. Гунтан гэж байна. 1 2 1 1. Энэ сайхан халуун алга ташлалтан дор Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат Жанцан Долгор нарын үр хүүхдүүдийн ургийн баяр, анхдугаар ургийн баяр гэхэд бэлэн болсон байна. Бүгдээрээ өөрсдийнхөө сайн сайхан зориулж нэг сайхан гурвантаа хураалцгаая. Хурээ, хурээ, хурээ. Хурээ, хурээ, хурээ. Хурээ. Эрхэм мөндөд зочдоо, ингээд энэ сайхан уг удмын өндөр настангууд удмын хэлхээр болсон сайхан ахмадуудаа хүндэтгэн өрн залж оруулах гэж байна. Бүгдээрээ суудлаасаа өндийж халуун алга ташиж эрхэм сайхан буурлуудаа угтан авцгаая. Эрхэм зочдоо, өнөөдрийн Онгон сумын харьяат Жанцан Долгор нарын үр хүүхдийн энэ сайхан ургийн баярт өндөр настан урт насан хүрэлцэн ирсэн байна. Эрхэм сайхан таныг хүндэтгэн урьж байна. Урт насан эгчийгээ халуун алга ташин угтъя. Алга ташид өшөө чанга бай. Цаг саяын орсон бороо шиг бай, бүгдээрээ халуун алга ташъя. Урт насан эгч маань эрхэм сайхан энэ олон сайхан үр ач нараа хараад сэтгэл хөдлөн баяртай байгаа нь үнэхээр өөрийнх нь царайнаас харагдаж байна. Урт насан эгч дээрүүлэг хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Та хоёрыгаа шууд хүндэтгэлийн эндэрт урьж байгаа шүү. Долоороо яваад шууд хүндэтгэлийн энд бүгдээрээ сайхан урт насан эгчийгээ угтан авъя. Ийм сайхан жаргал гэж юу байх вэ? Хүн болсны жаргал олон сайхан үр ач нарынхаа дунд одоо өөрийнхөө энэ сайхан ахтан дүүсийнхээ дунд ингээ сайхан алга ташин угтан авах одоо хамгийн том жаргал байдаг байх. Ингээд та нарынхаа өмнө Хишиг далай таныг хүндэтгэн урьж байна. Өндөр настан энэ сайхан уг удмын өндөр настан Хишиг далай ахыг хүндэтгэн урьж байна. Хамаг алга ташаа. Өрөө хүүхдүүд нь байна уу? За, нэгэр сайхан халуун алга ташаа шүү. Хишиг далай ах маань үнэхээрийн сайхан бэлдэж хүрэлцэн иржээ. Ингээд та бүхнийхээ өмнө эс урт насан эгчийгээ хүндэтгэн урьж байна. Эс урт насан эгчийгээ. За, мөн эс Зоригт баатар таныг хүндэтгэн урьж байна. Халуун алга таш баяр хүргэе өндөр настангуудаа. Удмынхаа хэлхээ болсон энэ сайхан олон үрсийнхээ ижий аав нь болсон эрхэм сайхан буурлууд минь та бүхнийхээ өмнө энэ сайхан нарлаг дэнж дээр гараараа даллан байж үр хүүхэдтэй хүндэтгэл үзүүлэн орж ирж байна. За, манай Зориг ах маань бас ороод ирлээ. Халуун алга таш баяр хүргэе. За, Баттөмөр таныг хүндэтгэн урьж байна. Эрхэм сайхан буурлыгаа хүндэтгэн урьж байна. За, манай Баттөмөр ахын маань үр ач нар байна уу? Бүгдээрээ энэ сайхан одоо уг удмынхаа хийморь сайхан одоо өвгдийг энэ сайхан буурлуудыгаа халуун алга ташин угтаж авах нь одоо дамжиггүй юм аа. Хүрээ, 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 хүрээ. За, та бүхнийхээ өмнө Буд таныг хүндэтгэн урьж байна. Буд эгчийгээ бүгдээрээ халуун алга ташин угтан авъя. Үнэхээр та бүхний найрал гэсэн юм шиг ураг удам садангаараа цугл гэсэн юм шиг нарлаг сайхан нар хурдагчирсан налгар сайхан дэнж өнөөдөр та бүхнийг угтан авч байна. Буд эгч маань та бүхэндээ даласаар орж ирж байна. Халуун алга таш баяр хүргэе. За, алга ташилт нэг тийм сулхан шиврээ бороо шиг байгаа шүү. Саяын хаалар шиг болгоё бүгдээрээ. Ямар сайхан юм бэ? Ингээд та бүхнийхээ өмнө Монхор таныг хүндэтгэн орж байна. За, Монхор суучихсан байна тийм ээ. За, Өлзий жаргал таныг хүндэтгэн орж байна. Өлзий жаргал. За, Гавыг ахыгаа бас хүндэтгэн орж байна. Бүгдээрээ сайхан одоо халуун алга таш угтан авъя бүгдээрээ. За, эрхмүүдийг бүгдийг нь хүндэтгэлийн суудалд урьж байна. За, ингээд нэвчгэр сайхан халуун алга ташаад өнөөдрийн сайхан бэлэгт өдрийг нээж үг хэлнэ үү хэмээн Жанцан Долгор нарын бас одоо зээ охин Улаан эгчийгээ хүндэтгэн урьж байна. Та ийм жаргал гэж одоо энэ хорвоо дээр юу хүн байх вүлээ тийм ээ. За, ингээд Улаан эгч маань уг удмынхаа анхдугаар энэ сайхан ургийн баярыг нээж үг хэлнэ. Үг хэлэхэд чинь сууж авах. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Эрхэм хүндэт ах дүү төрөл садан та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Та нар минь алс холын газраас сэтгэл санаа гарган өнөөдөр хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Олон жилийн турш бид нар чинь одоо ах дүүсээсээ холдчихсон, бие биесээ мэдэж танихаа больчихсон. Ялангуяа одоо сүүлийн үеийн үр хүүхдүүд нь бол бүр бие биенийгээ танихаа больчихсон ийм байсан юм аа. Тэгээд одоо зариудаар бүр ураг удмаа нэг уулзуулъя гэж бас нэг албан журмаар би бүр чичирсээр байгаа та нараа энэ ч цуглууллаа шүү. Тэгээд та нар мань сайхан баярлаарай. За, ёстой нэг сэтгэлийн тэрэг далгилан одоо энийг сайхан энерги нас чичрүүлж ирсэн байхаа гэж бодож байна. Манай Улаан эгч хичээсэн нь бол илэрхий байгаамаа. Сүүлийн хэдэн 7 хоног унтаагүй гэсэн шиг. Сайхан халуун халуун тач баяр хүргэе дээ тийм. За, сайн байцгаана уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэж энд хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. За, манай эмээ бол Жанцан долгор нарын 3 дахь охин, том охин Алтан гэрэл гэж хүний бүл байна. Бүлдээс би одоо ах дүү хамаа садангуудаа танилцуулъя. Манай эмээ манай өвөө сандантаа суугаад 8 хүүхэд гаргасан 8 хүүхдүүд нь бүгдээрээ ингээд инх тунх ингээд олон үржээд ингээд өсөж үржсэн байна. Одоо манай эмээгийн том ах Хишиг далай тэр хойдлын хоймрын ширээн дээр сууж байна. Дараагийнх нь бол манай ээж урт насан хоёр дахь охин, том охин. Одоо тэгээд манайхан бол бас 8 удаа манай ээж бол 8 хүүхэд гаргасан. Бид нар ингээд манай дүү нар тэр хавиар сууж байна. 8 хүүхэд дүү нар маань ирсэн байгаа. За. Дараагийн ах маань Зоригдбаатар ах. Тэр бас хоймрын ширээн дээр сууж байна. Зоригдбаатар ахын охин хүргэн хаав байна? Туяа хаав байна. Одоо энэ бүх арга хэмжээний энэ сайхан ширээ мэрээ бүх юмыг хоол ундыг хариуцж байгаа Туяадаа бас Баатар хоёртоо баярлалаа гэж хэлье. Энэ сайхан чимээг зохион байгуулах гүн тустай болсон Баатартаа Туяа хоёртоо баярлалаа гэж хэлье. Нөхөр нь тэр хойно сууж байна. Туяа тэр цаагуур хоол ундны юу байгаа ч байна. За, Зоригдбаатар ах маань Баттамар ах маань тэр хойдод сууж байна. Тийм, Баттамар ахын хүүхдүүд тэр цаагуур бусаар за хүүхдүүдтэйгээ ирсэн. За. Баттамар ахын доодлын эгч маань Нина гэж эгч маань байна. Нина эгч маань бослоо. Нина эгчээ босоорой. За, Нина эгч маань хүүхдүүдтэйгээ цуг ирсэн байна. Нина эгчийн хүүхдүүд босчихдоо. За, тийм, тэрүүгээр хүүхдүүд нь байна. За, манай Нина эгчийн доодлын юу ах маань Жаргалсайхан ах маань эхнэр хүүхдүүдийн хамт ирсэн байна. Эхнэр Наранцэцэг. За, Жаргалсайхан ахын маань доодлын дүү одоо багын дээдлэх Тунгалаг эгч маань гэр бүлийн хүн Наран ах маань ирсэн байна. За, манай энэ хамгийн бага эгч Тунсаг эгч маань ирсэн байна. Бороо орохгүй дээр ингээд дундаас нь болчих уу да. За, бүгдээрээ дууссан. За, манай алтан гэрлэгчийн өөрсдөд бүгдээрээ нэг сайхан халуун алгадаж баяр хүргье. Сайхан хүмүүс байдаг юм байна. За, тэгээ жижигтэй нэг иймэрхүү штэ. Тэгээд ерөөсөө бие биенийгээ танилцуулаад явчихна. Барагцаануудыг авчин тэ. За, тэгээд тэр хүнтэй очиж нарийн нарийн юм ярина гэсэн хүмүүс нь тооч эхэлж байгаа. Тэгээд уулзаад явчихна даа. За. За, манай өвөө Жанцандолгор гэдэг хоёр хүний долоо дахь хүүхэд Борхуу гэдэг хүн байсан. Борхуу гэдэг хүн маань 10 хүүхэдтэй. Хамгийн том хүн нь Халтаг гэж хүн байсан. Удаах хүн Далантай. Тэрний удаах нь Буд. Ингээд нийт 10 хүүхэд байгаа. Тэгээ манайхнаас сүүлд ямар ч байсан энэ ургийн баярт 120 гаруй 20 130-аад хүн ирсэн байна. Хамгийн өндөр бүгдээрээ идэвхтэй сайхан оролцсон байна. Тэгээд ерөнхийдөө товчхон танилцуулж тэгэхгүй манай олон хүнтэй учраас би одоо хүмүүс нэг босгос суулгаад байвал хэцүү байх, тийм ээ. Шалдрахынхаа маань ирсэн дөнгөсөө орж ирлээ. Хамгийн сүүлийн манай за ороод ирсэн үү? За манайх ингээд болъё. Би маш товчхон танилцуул зүгээр. Манайх айгүй болоо миний охин. За, энэ ямар сонирхолтой танилцуулга вэ те? Манайх ч ерөөсөө гарч ирсээр товчхон гэсээр гоё яваач та. Би бол товчхон баймааргүй байсан сая. За, тэгээ яах вэ? Нийтээр олоолаа байгаа юм чинь тийм ээ. Жижигтэй тулж уулзъя гэж байгаа юм шүү дээ. За, Будгуан ах дүү нар байна уу? Отхон ах дүү нар бас гараад ирээ. Яа сайхан. Сая ах ч одоо ихийг нь товчилчлаа шүү дээ. Тэгээ за яах вэ яах вэ? Тэгэхээр одоо 2 өдөр байна хэдүүлээ бас асар асараа яваа шивээхэн танилцсанаа. За, сайн байцгаана уу. Энэ өдрийн халуун мэндийг та бүхэндээ өргөн дэвшүүлээ. Ингээд дэлгэрэн тавдан төрлөөрөө төвсөн өлзөтөр өөд өөд нь өргөн дэвшүүлээ. За, ингээд би өөрсдөө садаг танилцуулъя. Манай хамгийн том эгч бол Ортонсон ингээд түрүүн тэр гарчаас одоо явж тэр сайн мэдэх байх. Тэгээд дараа нь би юм байгаа юм. Тэгээ тэрний дараа нь бол юу манайх чинь гурван хүүхэдтэй. А Сэлэнгэ Тамир ёо хэн билээ? Тоо. За, тэгээ дараа нь хэн манай Бата байгаа. Даваа аав нь аваа ирсэн байх хэвээр. Дараа нь манай талигаас дүү Туяа байгаа тэрний хүүхэд Унтраа 82 гэр бүлийнхаа хамт хүүхдүүдтэйгээ ирсэн байгаа. За, ерөнхийдөө ингээд бараг болж байгаа шиг юм манай тийм үү? За, ингээд ерөнхийдөө энэ үйл ажиллагааг зохион байгуулсан одоо Улаанаа эгчийнхаа хүүхдүүдэд одоо энэ Зоригаахаа хүүхдүүд хэн нэр нь ерөөсөө орж. Зоригаахын хүүхдүүд Туяа, Туяагийн нөхөр. Аа тэгээ Улаанаа эгчийн хүргэн Батцэрэн өөр чинь Баярхүү. Баярхүү. Таадорж. Таадорж. Өөр бас юм байлээ. Мөнхөө. Тэднэрт маш их салам хүргэе. За ингээд ахын харьцуулга бас нэг иймэрхүү шүү. Хоолндоо яарад байгаа юм болов уу, борооноос айгаад байгаа юм болов уу, хүмүүс нэг л яарад байна шүү. За манай Отгонбаахан байна уу? За танилцъя бүгдээрээ. Бороо бол байгалийн үзэгдэл. Тийм учраас норж л байг. Хэдүүлээ ярьж л бай. За зүгээр хувьтай өмөр бороо тав зөхгүй дээ. За та бүхэн хоолоо идчихээ. Дараа танилцуул яа төр завсарлага. Бороонд төр Одоо ирнэ. Одоо нэг дахны хэд ирнэ. Бүбрийн хөлөө. Бүрэг. Бүрэг эрэг. За тэгээ окей яваа. Энэ доор хүмүүс байгаа шүү манайхаа. Тэр уул талбай эзэн болоод байж байсан. Сүхбаатар аймаг гэж байгаагүй тэр үед. 1947 онд Жавхланчарга аймаг гэж байгуулагдсан. Хэнтий Дорнод аймгаас одоо тасарч шинэ Цадаагүй юм шиг. За тэгээд Яагаад ах юм? Би цадсан чинь шиг цадаагүй юм шиг байгаа. Гэр бүл болоод Түрүүн баах усын үеих зааштай. 6 хүүхэд төрүүлсэн байдгийн. За хамгийн одоо том нь бол Дулам ах гэж хүн байсан. Хэний хүүхдүүд? За одоо тэр хүний үр хүүхэд энд одоо үлдээгүй. Тэний гаргаад энд За дараа нь Эрдэнэсэндорж ах гэж одоо Ухнаа ах гэдэг байгаа. Түрүүн тэр зээ охин гарч ирээд яриад байна лээ. Тэр бол одоо хонгорын хийд гэж тэр үед тэр нутагтаа говийн одоо дөрвөн том хийдийн хамгийн том хийдийн нэг байсан. Тэр хийдэд шавилан сууж байсан. Тэгээ сүүлд бүр одоо 60-аад оны үед тэр удуулагчтай одоо хань болж нутгийнх нь хүн байсан. Тэгээд хоёр охин төрүүлсэн. Тэдний одоо үр хүүхэд нь энд түрүүнд яриад байгаа. Бишээ яасан юм? Энд байна уу? За гурав дахь нь бол хоёр дахь нь бол манай Алтангэрлэгчийн хүүхдүүд байгаа. Одоо Самдахтай нийлээд Самдах бол тэр үед Сүхбаатар аймаг байгуулагдаагүй байх үед тэр Суудангийн тэрэг барьж тэр орон нутгаар явдаг сард 2 сард энэ тэр нэг удаа явдаг тийм байсан байгаа. Тэгээд одоо манай Алтангэрлэгчтэй ханилан суусан. Тэгээ одоо 10 хүүхэд төрүүлсэн. 10 хүүхдүүд нь одоо бүгдээрээ энд байна. Тэгээд хамгийн том эгч нь хамгийн олон хүүхэд одоо төрүүлсэн их өнөр бүл байгаамаа. За дараа нь бол Тийм бороо. Манай байгаа юм Борхуу гэдэг хүн байгаа. За Борхуу Биш үү ягаан дэлхий биш үү? тийм бол бас 10 хүүхэд төрүүлсэн. Тийм шүү. За 10 хүүхэд нь бүгдээрээ эсэн мэнд эсэн торноод тэгээ айл гэр болоод одоо бид нарын дөрөв дэх үе явж байна. Тав дахь үе рүүгээ одоо залгаж байна гэж ойлгож байна. Тийм одоо олон өнөр юм хийж байхад болсон. Ямар ч байсан 8 лайсан эмээ өөрөө долоодох нь. За манай аав бол Доломсрон гээд одоо тэр үед бас хонгорын хийдийн тэр үед тэнд одоо нутагтаа тавлоогийн Доломсрон гэдэг бас гэр бүл болж чадсан ингээд тэгээ яг хань бүл болоод тэгээд одоо 10 хүүхэд төрүүлсэн. За хамгийн том ах маань Халтараа гэж хүн байсан. За бас үр хүүхдүүд их олонтой одоо дөрөв. 6 5 хоёр охинтой. Охин дөрвөл манай эгч л одоо дөнгөж сая тэр онгоноос уугаад цай уугаад сууж байна. Охин дөрвөл их ууж ирсэн юм. За тэрний дараа нь 75 ах гэж байна. Байсан. За хоёр ах маань Тэнгэрийн оронд саларсан. За бас Төмөр явахаар л явъя та гэж. Сайн цэг тарчаад. 6 хүүхэд төрүүлсэн. Тэр нэг За одоо бас одоо 3 дахь 4 дахь үеийн ажцээ мөн одоо тайлбар болцсон. Нэг ундааны сан ширээн дээр яагаад За тэрний дараа манай эгч байгаа. Дуудагч. За тэр хойно асарч сууж байна. За одоо 8 хүүхэд төрүүлсэн. Бүгд одоо эрүүл мэнд сайхан өссөн. Одоо ч гэсэн тэргээр байж байна. Ингээд за мөн одоо ач зээ нар Тэр улаан бустай юм. Энэ хүртэл одоо айл гэр болсон. Улам л өргөжсөөр байгаа. Оо бас зүгээр. За тэрний дараа нь одоо эгчийнхаа дараа би Гануян гэдэг хүн байна. Би тэврээ. За одоо Би тавьчаа. За за. Булгай аймгийн Хишиг санаа гэдэг хүнтэй одоо гэр болсон оюутан байх үесээ. Хоноо сол болгоорой. Ямар ч нохоо. Тэгээ одоо Тэр яаж ингэж өөр гурван хүүхэд төрүүлсэн. Тэгээ одоо бас одоо чицээ Хоёр цог байсан. Цог байсан. Хэд билээ? Зэн ач зээ нар нь хүртэл одоо гэр бүл болоод өргөн юм тэр хар кекс өнөр өтгөн болж байгаа. Ийм улсад байгаа. За миний дараа Тий. Харны ясан. Одоо Гамболд гэж дүү маань байна. Үгүй ингүн огт. За Гамболдын үр хүүхдүүд одоо босдоо тэгвэл. Би тоог ингээ буруу хэлээд байна. За одоо мөн заримынх нь одоо ач зээ хүртэл одоо гэр болоод одоо зээ зээ цэр ачин хүртэл одоо том болцсон байна. Тэр одоо Сүхбаатар аймагт маш олон жил одоо ажилласан манай намдын тийм хүн байна. За, Даваа явчих, даваа яв. Аа, Цогтөр. За, Цогтөр маань гурван одоо нэг бол болсон. Амар сайхан байна. За, түүний дараа бол одоо Гантулга гэдэг хүн байгаа. За, Гантулга за хоёр хүүхэдтэй. Тэгээд За тэгээ. Одоо бас ач зээ нар Тэр юм юм байна. Хэн аж уу? За. төрсөн. Ийшээ хараарай. Бас л өнөр. За гэдэг та бүхэн маань сайхан залуун нэжин нутагтаа ач төрж олон сайхан одоо өнөр болов. Одоо 61 настай инээж хөхрөөд гитардаад энд гүйж явах байлаа. Тэгээд дүү нарын зүгээс эхнэрт нь хүндэтгэл үзүүлж байгаа юм аа. Борхуу өвөөгийн ач зээ үр хүүхдүүд бүгдээс энэ хоёр хүндээ хүндэтгэл үзүүлж байгаа шүү. Бүгдд нь эрүүл энхийг хүсье. Юм шүү дээ. Нэг л удаа уураг өмсгөр айл. Зүгээр л зогсож байгаа байх гэсэн чинь. За. За, зураг авах чинь. Зураг авахлаа. Зураг авахлаа. Энэ хоёр чинь Сууж байгаа хүмүүс нааш. Аа, бүр сууж байгаа хүмүүс нааш ирээрэй. Аа, хэдтэй сууж байна? 1 2 3, тэр нь хамаагүй юу? 6. Тэр нь хамаагүй. Аа, насны хамаагүй хамаатай ээжээс сүүлдээ залхуураад тэгээд зүс суусан. Зургийг хүлээж байгаа. Одоо манайхан зураг авах болно шүү дээ. Гэж байгаа. Ааха. YouTube-д очиж магадгүй юуны магадаа. YouTube-ээс мэдчихэж байна гэдэг байгаа. Тэр үхлийн хараач. Юунд суух юм? Энэ юу хийгээсэн? Энэ одоо. Зүгээр бичлэг хийж байна. Чи дээр орж ямар амар гэрлэн яагаад байна. 18-аас насны 18-аас доош насны баг гарах боломжгүй болсон шүү. За, зураг даръя. Хонгороо нэг нь хийн тэгээд. Анука яаж вэ? Ундака орох юм уу? Хасаа бага хийсэн. Манайхыг бичээгүй байгаа. Аа, ганцхан За, хоёр дахь Нэг дуулах. Волейбол дээр баг яаж байгаа юм те? Хуудлаад ашиглана шүү дээ. Анх хоёр. Хоёр эмэгтэй чинь байгаа. Эмэгтэй чинь хоёр. Аа? Байгаа. Ундрал дотноо.